Насан туршийн боловсрол гэж юу вэ? Бүх насны иргэдэд амьдрах ухаан, гэр бүл, гоо зүй, ёс суртахуун, шинжлэх ухаан, иргэний боловсролыг албан болон албан бус хэлбэрээр эзэмшүүлэх үйл ажиллагааг хэлнэ. Мөн хилийн чандад байгаа Монгол иргэдийн хүүхэд, үнд болон хэвтэрт байгаа хүчлийн бэрхшээлтэй хүүхэд, тодорхой шалтгааны улмаас сургууль завсарцсан хүүхэд, сургуулийн насандаа боловсрол эзэмшиж чадаагүй насанд хүрэгч, сүм хийдэд шавлан сууж байгаа лам хүүхдэд баг болон суур, бүрэн дунд боловсрол нөхөн эзэмшүүлнэ. Насан туршийн боловсролын үйлчилгээ ямар хэлбэртэй байдаг вэ? Бид насан туршийн боловсролыг танхимын, зайны, гэрийн болон ажлын байран дээрх сургалт үйл ажиллагаа байдлаар эзэмшүүлнэ. Насан туршийн боловсролын үйлчилгээг хэн зохион байгуулдаг вэ? Монгол улсын хэмжээнд нийслэлийн 9 дүүрэг 21 аймгийн төвд насан туршийн боловсролын төв бүх сумд насан туршийн боловсролын багш ажиллаж байна. Мөн боловсрол соёл, шинжлэх ухаан, спортын яамны харьяа насан туршийн боловсролын үндэсний төв үйл ажиллагаа явуулж байна. Бид хинтэй хамтран ажилладаг вэ? Бид насан туршийн боловсролыг эрүүл мэнд, хөдөлмөр, нийгэм хамгаалал, соёл, эдийн засаг, хууль эрх зүй, гадаад харилцаа, хэвлэл мэдээлэл, байгаль орчин зэрэг салбарын төр, иргэний нийгэм, олон улсын байгууллага, иргэдтэй хамтран зохион байгуулдаг. Насан туршийн боловсролын алсын хараа юу вэ? Иргэн бүр сайхан амьдрахын тулд тасралтгүй суралцаж болдог. Сурсан зүйл нь үнэлэгдэн амьдралын чанарыг бодтойгоор дээшлүүлдэг. Боловсролоор дамжуулан нийгмийг бүхэлд нь соён гэгээрүүлэх боломж Монголын нийгэмд бүрдэх болно. Сайн бицхан үзэгч та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Иргэд бид мэдээлэл дутуугаас болж өөрсдөө хүндрэл учруулж байдаг. Цаашлаад мэдээлгүйгээс болж цаг хугацаа алдах, санхүү эдийн засгаар хохирох үйл явдлууд маш их анзаарэгддэг. Зарим үед бол гэмт хэргийн золиос болох залилуулах гэх мэтлэн ийм асуудалтай үргэлж нүүр тулж байдаг. Бидний хоёрын энгийн нэг жишээ бол иргэд бид төрийн аливаа нэг төрийн байгууллагад бичиг баримт бүрдүүлэхдээ мэд тухайн байгууллагын мэдээлгүйгээс болж цаг хугацаа алдах, хий хоосон олон тийш явах гэх мэтчлэн цаг хугацааг алдаж байгаа нь одоо иргэд бидэнд анзаарэгддэг. Сүүлийн үед иргэд маань гадаадын улс их хооронд ихэр зорчдог болсон. Тухайн улсынхаа одоо нөхцөл байдлыг судлаагүйгээс болж иргэд өөрсдөө мэдлгүй зөв дүрм зөрчиж торгуулах нөхцөл шаардлага бий болдог. Үүнээс гадна гэмт хэргийн золиос болох хууль бус үйл ажиллагаанд татагдах залилуулах гэх мэтлэн ийм олон асуудлууд бий болдог. Ингээд иргэдийн мэдээлэл харилцаа холбоо технологийн боловсролын хүрээнд боловсрол соёлын шинжлэх ухаан спортын яамны харьяа насан туршийн боловсролын үндэсний төв Star HD телевиз нэст ахлах сургуультай хамтраад энэ хүү теле хичээлийг хүрэхээр бэлэн боллоо. Энэ удаагийн сэдвэр дэлхийг бүрхсэн Аазийн тоор гэж нэрлэсний учир өнөө үед бид дэлхийн хаанаас ч өнцөг болон бүрээс ч ямар ч мэдээллийг интернетээр дамжуулаад олж авах бүрэн боломжтой болсон билээ. Тэрхүү мэдээллийг харин өөрсдөө үр өгөөж тгээр хэрхэн зөв мэдээллийг олж авах вэ гэдэг мэдлэгийг энэ удаагийн хичээлээр та бүхэнд хүргэх болно. Аливаа зүйлийг хийхээс өмнө тухайн зүйлийн мэдээллийг нэгтэлж одоо тухайн зөв мэдээллийг хэрхэн оновчтой мэдээллийг хэрхэн яаж интернетээр олж авах вэ гэдгийг асуултанд бүгдээрээ хариулт авъя. Энэ удаагийн теле хичээлийн зочин багшаар Nest ахлах сургуулийн технологийн менежер Амар Тайван багш оролцож байна. Өдрийн дамар тань багшаа бидний ахлах тутамд хэрэгцээтэй мэдээ мэдээллийг хэрхэн үр өгөөчтэй хэрхэн одоо өөртөө ашигтайгаар хэрхэн аяж олж авах вэ? Энэ талаар энэ удаагийн хичээлээ эхлүүлээ. Саяны дурдсан нэрс нэг интернет гэдэг ойлголт гарч ирж байна те мэдээллийн эрин зун дээр. Тэгэхээр бид нар мэдээлэл гэдэг зүйлийг хүртэж авах маш олон сувгууд байдаг те. Үлгэр домог, туйл, дарын сонингоос мөн зарим нь эргэн тойрон найз нөхдөөс аав ээжээс ахлах тутам мэдээлэл гэдэг зүйлийг авч идэг. Тэгэхээр орчин үед
хэдүүлээ. Интернет гэж чухам юу юм бэ гэдэг ойлголтоноос эхлээд энэ хэрэглээний хандлаар хичээлээ өргөжүүлээ. Ер нь бол бидний интернет гэдэг зүйл байхгүй бол тэг компьютерууд ялангуяа бидний гар утас компьютерууд интернет гэдэг зүйл байхгүй бол яах вэ гэдэг төсөөллөөс эхлээд үүнийг тайлбарлах хэлбэр баг. Таны гар утас хэрвээ SIM карта авчвал SIM карт чинь утас чинь хэрвээ гар утасны SIM карт байхгүй бол юу болох вэ гэдэг төсөөлөд үзье. Тэр бол зүгээр тооны машин юм уу зургийн аппарат болж үүднэ тийм ээ. Зурган дээр харуулсан байна тийм ээ. Интернетгүй компьютер бол яг цойчилсан нэгээгүй асаагүй компьютертэй адилхан гэж орчуул төсөөлөгддөг болчиход. Тэгэхээр интернет гэдэг маань гар утасны SIM гэд одоохондоо зүүрлэх маягаар хэлүүлээ төсөөлч. За тэгээд цаашлаад явах юм бол мэдээж гар утасны сүлжээ гэдэг хэлүүлээ ярихад бол тийм ээ. Мобиком гэж хүмүүс Монголын газар нутгт дээр байгаа хэрэглэгчдийн хооронд холбосон сүлжээгээр тэнд мэдээлэл урсаж байгаа. А тэгвэл интернетийн хувьд бол энэ бол дэлхийг бүрхсэн сүлжээний утас байгаа гэсэн үг тийм ээ. Дэлхий даяар. За тэгээд мэдээж 1994 онд 95 оны 1 сарын 17 гэж ярьдаг Монголд анх интернет толбогдсон. Datacom компани үнийг нь оруулж исэн байгаа. Монгол орнд ихэнх хүмүүс ер нь дэлхийн зах зээл дээр ихэнх хэрэглэгчд Microsoft компани зохион бүтээсэн Windows үйлдвэрийн системтэй компьютеруудыг ашигладаг. Эдгээр үйлдвэрийн системүүд дээр яаж бид нар интернет руу холбох вэ? Тэ? Компьютеруудаа өөрөөр хэлбэл гар утсыг яаж интернет руу холбох вэ гэдэг асуулт байдаг. Тэгхийн тулд бид нар заавал интернет руу холбох зориултын програм ашигладаг. Энэ програмыг нь бид нар интернет хөтч гэж нэрлэдэг. Тэгэхээр зарим хүмүүс болохоор яг энэ нөө хөтчигөө интернет гэж нэрлэдэг байдаг. Энэ бол интернет руу холбогдох програм байгаа юм байна, тэ? Мэдээлэл гэдэг зүйл мэдвэл интернэтэд яаж оршин байт юм бэ гэдэг дараагийн нэг асуулт байдаг. Интернэтэд холбогдсон төхөөрөмжүүд л ерөөсөө мэдээлэлээ дамжуулдаг гэсэн үг. Тэгэхээр бид нар интернэтээс мэдээлэл авч ийн, вэбсайт үзэж ийн, фэйсбүүкээс видео үзэж ийн, онлайн хичээл үзэж ийн, энэ бүгд мань өөрөө цаана явж ийн, юу болж ийн вэ гэхээр тэр мэдээллийг агуулж байгаа компьютер лөө бид нар нөгөө сүлжээний утсаараа дамжуулж хоорондоо мэдээлэл солилцож мэдээлэл авах хүсэл илгээж ийн аа гэсэн үг. Тэр хэрэг нөгөө ерөнхийдөө ихэнх мэдээлэлүүд вэбсайт, тест, веб технологийн юм системүүд яаж байдг вэ гэхээр 24 цагийн тоогтой интернеттэй байнгын асфальттай байдаг хэдэн мянган хэдэн зуун компьютерүүд л цаана байж идэх бохон байна те. Бас ихэнх тохиолдолд залуучууд google.com-ыг бас интернет гэж ойлгодог те. Интернетээ сайн ихэр google.com гэдэг. Тэгэхээр google.com гэдэг нь өөрөө юу юм бэ? google.com бол ерөөсөө л англи веб хуудас байгаа те. Веб хуудас болон өөрийн гэсэн зориулалт Монголд залуучууд маш олон веб хуудсыг ашигладаг. Мэдээ үзмээр хан бол News, GoGo, Icon гэх мэт сайтуудыг үздэг тийм. Харин google.com-ийн хувьд болохоор яг эднэртэй адилхан нэгэн хуудас бөгөөд зориулалт нь болохоор бид нарт хайлтын систем гэж ойлгож байна. Хөдөч одоо интернеттэй одоо хайлтын search engine гэж бод гадныхаар хэлдэг тийм. Хайлтын систем. Юм одоо хайхад тийм зориулсан. Одоо хамгийн ихний лавлах гэдэг үйлчилгээг өгдөг тийм системүүдийн нэг байна. Мэдээж ганцхан google.com-оор бас хайлтын системийг төсөөлж болохгүй. Маш олон хайлтын системүүд байдаг тийм. Монголчууд бол ихэнх нь Google яах вэ хэрэглээс сурцсан баг. За Yandex гэдэг орсууд тийм өөрсдийнхээ хайлтын системээ бас ашигладаг. Солонгосчууд Naver, Hattud, Baidu, Bing гэдэг хайлтын системүүдийг түгээмэл ашигладаг. Маш олон төрлийн хайлтын системүүд аль хайлтын системийг ашиглаж болно тийм. Бүгдээрээ л мэдээлэл хайгд зориулж байна. Тэгвэл бид нар гар утас, компьютер болон бусад төхөөрөмжийг ашиглаад интернетээр хайлтын системээр ямар нэг зүйлийг хайж үзье. Жишээ нь тэгвэл 24 цагийн аптекийг ихний ээлжинд хайж үзье. Тэгвэл 24 цагийн эмийн санг би хайхта надтай яг ойрхон 1 км 500 м-ийн зай дотор орших 24 цаг ажилладаг аспирин зардаг интернет яг хаана байгааг нь над газрын зураг уцтай нь өгөөч гэдэг юм дэлгэрэнгүй маягаар хайгаагүй зөвхөн яг keyword боёо төрхөр үгээр 24 цагийн эмийн санг сангууд гэж хайчих. За ингээд хамгийн эхлээд хайлтын систем дээрээ keyword оруулдаг байна. Түлхүүр үгэ. За түүний дараагаар хайгаад үсний дараа бид нар мэдээж сайт болгоно, хайлтын систем болгоно, харилцан ялгааг үр дүнгууд өгнө. Хүн болгонд харилцан ялгааг үр дүнгууд гардаг. Үүнийг болохоор бид нар илэрцүүлэг гэж нэрлэж байгаа. Хайлтын системүүд мэдээллийг агуулдаггүй. Хамгийн гол юм нь юуг агуулдаг вэ гэхээр тухайн мэдээлэл оршин байгаа веб хуудсуудыг харуулдаг байна. Тэ? Веб хуудас гэдэг маань өөрөөр хэлбэл хин нэгэн 24 цаг тоог интернет залгаалт тавьсан бас дэлхийн хаана нэгтээ холбогдсон компьютерийг хэлж байгаа шүү дээ. Тэр компьютер дээр чинь энэ талаар мэдээлэлүүд байх нь байна тийм. Тэгэхээр хэрэглэгч энэ дээрээ сонгож үзнэ. Сонгохдоо түгээмэл ашигладаг юм нь бол мэдээж дээр байгаа хэрэгцүүд нь хамгийн их хүмүүсийн мэдээллийн сувгууд гэдэг. Тэгээд мөн он сар өдрүүдийн харж байгаа хэрэгцүүгээр гэдэг тийм.
одоо 2010 оны талаарх пост тийм мэдээлэл байх юм бол бид нэр хитрхийн нөгөө хаагдсан FT-г гэж болох боломжтой гэдэг учраас онсор өдрөөр нэхлээд фильтрдэж үзэн. Дээрээс нь ганц мэдээллийг биш аль болох олон мэдээллийг орж үзвэл ашигтай байдаг хэрэгтэй мэдээлэл байдаг тийм. За тэгээд тухайн мэдээллийн дотор орчингууд замраагүй олон их контентууд байдаг. Тэр дотроос яг хэрэгтэй мэдээлэл авъя гэвэл мэдээж эмийн сан гэвэл тийм байшил ч юм уу тийм хүр үгээр яг олж авахыг хүссэн мэдээлэлээр дараад бас хайж олж болдог. Инснэр илүү хурдан хайгаад болно гэсэн үг. Өөрөөр хэлбэл гарч ирсэн илэрц дээр бүх хэмийг эхнээс нь унших шаардлага байхгүй. Яг түүрлээд гол гол хайж байгаа, хүсэж байгаа үгээрээ хайлтж болдог. Тэгвэл бид нар одоо өөр зүйлийг бас хайж үзье гэж бодлоо. Жишээ нь одоо иргэд маань бас хилний мэдлэг бас тааруулж магадгүй. Тэр иргэд маань жишээлбэл монголоор өчээд тэрүүгээ бас гадаад үгээр хувиргаад гадаадын вебсайтаас ямар нэг юм хайж боломжтой болж бас таархан тий. Тэгэхээр энэ талтай бас үзэгчдэд шууд практикт үзүүлье гэж би бас бодлоо. Тэгэхээр юу хайх вэ гэхээр тэтгэлийн талаар мэдээллийг хайя гэж бодож байна. Энэ боломжтой. За тэгэхээр энэ бас их түгээмэл гардаг асуудал тий. Хүмүүс мас одоо юу гэж ярьдаг вэ гэхээр надад англи хэл байхгүй учраас би интернет ашиглах боломжгүй байна тий. Хэлний бэрхшээл бол интернет ашиглахад саад огт биш. Үүнийг бид нэр сурж болно, давж болно гэдгийг харуулсан нэг материал бэлдэж ирсэн байна. За тэтгэлийн талаар асууя. За миний хувьд одоо англи хэл мэдэхгүй нэг залуу тий. Америк руу, Америкт суугаад одоо 2020 онд тэтгэлэг ямар тэтгэлэг байна? Хэрхэн апплай хийх үү гэдэг талаар тий. Хай гэж бодъё. Тэг мэн мэдээж хайлтын системээр монголоор хайж хэдүүлээ. Тэгэхээр монгол мэдээлэлүүд гарч ирнэ, Америк мэтэ бараг орчуулагдахгүй бах тий. Бараг сайтуудын мэдээлэл гарч ирэхгүй бах. Тим учраас яах вэ гэхээр одоо орчуулагч програмууд байдаг тий. Болор тайл гэж байна. Одоо дүгүймэл ашиглаж байгаа нь Translate, Cig, Google, Cig.com гэж бичиж байгаад нөгөө хайсан түлхүүр үгээ бас орчуулчих болох юм. Тэгэл түлхүүр үгээ орчуулад тавьчин тий. Зүгээр copy paste хийнэ гэсэн үг тий. Тэр үгээ эсвэл бичиж болно. Тэгэхээр англи үгэн гараад ирнэ. Өө тэгвэл дамжаад нөгөө англи үгээрээ тэгвэл дахиад хайгаад үзнэ. Англи үгээрээ одоо хайгаад үзэхээр илүү их мэдээлэл бидэнд гарч ирнэ гэсэн үг тийм ээ. За англи үгээр гараад ирэхэд мэдээллүүдээсээ бид түр илэрц гэж ярьсан сайт веб хуудасаа сонгоно. Мэдээж ганц хамгийн ихнийхээр айлдаа гарч ирдэг удаа байхгүй тий. Тэгэхээр олон хуудсууд нээж үзэх ба. Тэр бүгд англиар бичигдсэн. Дахил надаа англины асуудал байгаа тий. Тэгэхээр тэр бичсэн сайтынхаа линкийг хүртэл нөгөө Google Translate руу оруулах шаардлагатай байх юм шүү тий. Линкийг нь оруулаад тавьчин. Тэгээ Монгол хэлний сонгогч хэм болвол нөгөө мэдээний сайт мэдээ өгч байгаа зүйл маань бас өөрөө англи дээр орчуулаа гараад ирдэг ба. Тэгэхээр англиас монгол руу орчуулаа гараад ир. Тэгэхээр яг энэ 100% цэвэр орчуулагдахгүй ч гэсэн биднэрт тодорхой мэдээлэл хүлээж авахгүй төлхүүр үгнүүд нь дотор нь байж дээ яаж даан цаана ингээд ойлгох хэмжээний те иймэрхүү аргууд ингээд байна. Тэгэхээр бидэнд бол үргэлжтэй нэг хэл байхгүй гэдэг юмас айхгүй шаардлага байхгүй баг угаар сураа явж болох нь байна. Ямар ч айцгүйгээр та нар интернетийг хайж агараа. Үзэгч та бүхэн хэрэгтэй мэдээллийг олж авсан байх гэдэг тэтгэлтэй байна. Ингээд зочин багш та сүүлийнхэн зөвлөмжийг энэ хичээлийн төгсгөлд өгнө. Интернетийн хэрэглэн дээр бол миний хувьд хоёр зүйлийг та бүхэндээ хэлмээр байна. Хамгийн их нь эхнийх нь тэгэхээр нэгдүгээр хилний бэрхшээл биднэрт бол байхгүй байна. Тэгэхээр юусоо бити хил муутаагаас болоо би интернет ашиглахгүй гэдгээс айгаар айцаа авч яяра. А хоёр дахь чухал зүйл нь юу вэ гэхээр мэдээж ойлгохгүй хайлтын үр дүнд бид нэр хэрэгтэй мэдээлэл олж авах. Шууд эхнийхээ үгээрээ хайгаад те эхнийхээ зөвгөр хайгаад шууд мэдээлэл олж авах гэдэг юм маш дадал туршил олон удаагийн практик дээр хэрэгтэй байдаг. 3-аас 4 те систем мэдээллийн сангаас одоо мэдээлэл олж аваад орчуулж уншиж хагаад тэгээд эндээсээ дунджаар одоо дийлэнх хөвн хэрвээ үнэн байх юм бол дийлэнх хөвнийхэн шийдвэрээ та нар өөрсөндөө мэдээлэл авч юм сайн шүү. Аль болох олон сайтаас харж үзэж байгаарай. Олон юмдээ дарж үзэж байгаарай. Олон үгээр сольж хайж үзэж байгаарай гэдгийг л зөвлөхөөр байна. Тэгээд та бүхэнд амжилт хүсье. Баярлалаа. Энэхүү хичээлээр бид нар бүхэл төрлийн төхөөрөмжийг ашиглан интернетээр хүссэн мэдээллийг олж авах мэдлэгтэй боллоо. Иргэдийн мэдээлэл харилцаа холбоо технологийн боловсролыг дээшлүүлэх хүрээнд насан туршийн боловсролын үндэсний төв Star HD телевиз, Nest ахлах сургалтай хамтран энэхүү төлөө хичээлийг зохион байгууллаа. Боловсрол бол насан туршдаа суралцах процесс юм. Анхаарал хандуулсанд баярлалаа.